За сайн байцгаана уу? Миний видео харагдчихаа юм уу дүрс? Харагдчихана. За, ашгийн үндэд профессор багш та бүхний энэ өдрийн одоо амар амгаланг айлтхыг та бүхэн манд тарган тавтай өвлжж байна уу? За, Дээд Улсрлын багшийн хөгжлийн алба гэж энэ манай алба 2018 онд багшийн одоо хөгжлийг дэмжих хууль батлагдсанаар боловсрол шинжилгээ ухааны яамнаас Дээд Улсрлынхаа одоо багшны хөгжлийг дэмжихийн тулд одоо нэг ажил болгож энэхүү одоо Дээд Улсрлын багшийн хөгжлийн албыг одоо шинээр байгуулахаар 2020 оны 5 сард сайдын тушаал гарсан байдаг. Ингээд бид нэр одоо 5 хүний одоо бүрэлдэхүүнтэйгээр 9 сарын 25-наас одоо үйл ажиллагаа явуулаад эхэлж байгаа. За тэгэхээр юуны төрөнд бол бид нэр одоо үйл ажиллагааныхаа хүрээнд бол нэлээд олон одоо бодлогын бичиг баримтууд, эрхцээний бичиг баримт мөн одоо судалгаа шинжилгээний эрдэм шинжилгээний ажлуудыг одоо судлаж олон улсын одоо ижил төстэй үйл ажиллагаа явуулдаг байгууллагуудын туршлагаас нэгэн судалсан. За энэ дээрээс үнслээд бид нэр байгууллагынхаа алсын хараа мөн одоо эрхэм зорилго үйл ажиллагааныхаа чиглэлийг тодорхойлсон байгаа. За тэгээд энэ слайд бол нэлээд дэлгэрэнгүйгээр байгаа. Энийг одоо нэмэлт материал гээд бодвол хичээлийн нэг газар тавих бах тийм юм агшаа. За тэгэхээр та бүхэн маань энийг бол нэлээд дэлгэрэнгүй дараа нь үзэж болно. За тэгэхээр эндээс бид нэр юуны өмнө энэ болгоомжтой бичиг баримтуудыг судлаад байгууллагынхаа одоо энэ албаныхаа алсын хараг тодорхойлж гаргаад нэлээд одоо уншиж чад багш гэсэн одоо энэ хөгжлийн загварыг гаргасан байгаа. Тэгэхээр энэ багш гэдэг хөгжлийн загварт бол хамгийн гол нь бид нэр багшийн хөгжлийг одоо зөвхөн одоо сорон заа харах зүй гэж харахгүйгээр ихтэй сургуулиудын одоо профессор багш нар маань нэлээд одоо өргөн хүрээтэй мэдлэг уур чадвараа дээшлүүлэх одоо тэрэн дээр төрийн одоо бодлогыг чиглүүлэх нэлээд олон ажлуудыг төлөвлөж хийх шаардлагатай юм байна гэж одоо энэ загварыг гаргасан байгаа. За эндээс бол бид нэр яг багш таны хувьд одоо хувь хүний одоо хөгжлийн хувьд одоо ямар одоо үр ашиг бодит үр өгөөжийг хийж явах вэ гэдэг дээр энэ дөрөв одоо концепцийг та бүхэнд танилцуулчихъя. За юуны төрөнд бид нэр боловсрол гэсэн чиглэл дээр бол бид нэр багшийн одоо хувь хүний хөгжил багшгүй суралцсан чадамж одоо та бидний одоо сургалт судалгаа олон нийтийн ажлыг одоо үндсэн ажлуудыг хийхэд манай одоо албаны зүгээс хэрхэн одоо дэмжлэг үзүүлж одоо явах вэ гэдэг чиглэл дээр нэлээд одоо олон ажлыг төлөвлөд явж байгаа. За ер нь бол одоо орчин үед бол нэлээд одоо авиасыг эрэлхийлэн байгаа. Энэ нь одоо бидний багш нарын авиасыг одоо илрүүлж гаргаж ирэх одоо тэрний туршлагыг одоо солилцох бусдад одоо түгээх одоо энэ тогтолцоог бүрдүүлнэ гэж одоо ажиллаж харж явж байгаа. За гадаад хэлний асуудал бол нэлээд одоо багш нарын одоо эрэлт хэрэгцээ судалгаан дээрээс харахад манай одоо Монголын ихтэй сургуулиудын багш нарын хувьд хэлний нэршлиг мэдлэг чадварыг дээшлүүлэх тал дээр бид нар бол дэмжиж ажиллах зайшгүй болох шаардлага байгаа юм байна гэж харсан. Тэгэхээр энэ дээр бол бидний нэлээд төлөвлөгөөтэй ажлууд нэлээд одоо гадны хоёр ихтэй сургуулиудаа хамтарч ажиллахаар одоо гэрээ хэлэлцээр яригдаж явж байгаа. Нилээд үр дүнд хүрсэн томхон хайлууд хийгдэнэ. Энэ тал дээр бол нилээд төрийн болгоё чиглүүлнэ гэж харж байгаа. За шинжлэх ухааны тал дээр бол мэдээж одоо бид нэр цуглаач багш нар байх шаардлагатай. Цуглааны сургуулиуд болох энэ одоо хөтөлбөрийн хүрээнд одоо мөн цуглааны сургуулийн болох хуйлууд одоо энэ хилцэг шатандаа явж байгаа учраас бид нэр одоо судлаач багш болох тал дээр манай албаны зүгээс бол нэлээд тодорхой хэдэн ажлуудыг төлөвлөд явж байгаа. За тэгээд энэ одоо ажлуудыг бид нэлээд одоо дэлгэрэнгүй байдлаар энэ дараа дараагийн слайдуудад та бүхэнд харагдана. Тэгэхээр та бүхэн эндээс слайдуудаас ингэж харж болно. За тэгэхээр энэ эхний энэ боловсрол гэдэг чиглэлээр бол бид нэр юуны юм одоо багшийн одоо хувь хүний хөгжил тэр дундаа одоо багшгүй суралцсан чадамж бодит одоо уур чадваруудыг хөгжүүлэх тал дээр нэлээд олон ажил төлөвлөж байгааг нэг ажил нь одоо өнөөдөр энэ зохион байгуулагдаж байгаа ажил юм. Тэгэхээр бидний одоо санаачлалыг боловсрол шинжилгээ ухааны яам дэмжиж дээд боловсролын одоо шинжилгээний төслийн хүрээнд одоо энэ 6 модуль цахим сургалтыг зохион байгуулах одоо боломжийг гаргаж өгсөн. За тэгээд энэ дээр бол дэд боловсролын шинжилгээний төслөөр урд нь одоо нэлээд одоо
50 гаруй одоо сургагч багш нар бэлтгэгдэж гарсан. Эдгээр багш нарын одоо мэдлэг чадварыг дайчилж бид нар одоогоор 6 модуль буюу 30 цахим хичээлийг бэлтгүүлж мөн одоо энэ сургалтыг цохон байгуулахлаар одоо энэ ажлыг эхлээд байгаа. За энэ ажлын хүрээнд өнөөдөр юм хийгдэж байгаа ажил маань явагдаж байна гэж ойлгож байна. Тэгэхээр бид нэр энэ 7 хоногийн данагт багшлахаас суралцахыг гэсэн нэг модуль хичээл маань явагдана. Та бүхэн мэдж байгаа. За 2 дугаарт болохоор бид 21-р зууны дижитал технологи тэгээд багшлахын 2-р модуль 7 хоногт цохон байгуулагдаж явах нь байгаа. Тэгэхээр энэ одоо суралцалтанда та бүхэн хамрагдаад явах бах. За оны дараагаар бид нэр үлдсэн 4 модулыг цохон байгуулах ажил хийгдэн. Одоогоор бол их шин цохон байгуулагдах энэ талаар бол шийдвэр гараагүй. За ямар ч хэлсэн бид оны өмнө 2 модул цохон байгуулаад явах одоо ийм төлөвлөгөөтэй байна. За тэгэхээр энэ сургалт бол нэлээд одоо басрал шинжилхааны яамнаас нэлээд одоо хүч хөрөнгийг одоо зориулж байгаа сургалт учраас энэ одоо сургалтанд хамрагдаж байгаа багш нар та бүхэн бас үндсэн 2 үүрэгтэйгээр оролцсон. За нэгдүгээр хөөрг бол бидний удирдамжиндаа дурдсан мөн одоо ихтэй сургуулиудын багшийн хөөрлийн албацтай бид нээр очиж уулзч нэлээд одоо дэлгэрэнгүй танилцуулга өгсний дагуу багш нар маань одоо тодорхой өөртөөхөө заадаг хичээл эсвэл одоо хөтөлбөрийг бол энэ сургалтанд хамрагдсанаар тодорхой хэмжээнд сайжруулсан байх хэвээр. За энийг бол оюутны сурагчдад одоо өөрийнхөө одоо хичээлийн заах арга зүй технологиг шинжилж энийг хичээлд оруулсан байх хэвээр. За тэгэд энэний үр дүнээр одоо манай албаныхан үйл ажиллагаа зохион байгуулж тайлбар та бүхнээс хүлээн авах үүрэгтэй. За энэ тайлбарыг бид нэр үнэлгээд цааш цаашдынхан одоо сургалтын чанарыг сайжруулах энэ ажил явагдана. Мөн одоо бид нэр багш нар та бүхэн тодорхой одоо бодит үр дүнд одоо хүрсэн байх болно гэдэг одоо үүднээс энэ одоо үүргийг та бүхэнд хүлээлгэж одоо нэг семестр 6 сар орчимд багш нараасаа тайлан авах юм байгаа. Тэгэхээр энэ тал дээр багш нар маань одоо сургалтанд суухдаа энэ одоо үр дүнг бодолцож хичээлдээ идэвхтэй оролцоорой гэж хүсэж байна. За 2 дугаархан болохоор бидний бас нэг та бүхэнд одоо хүлээлгэж байгаа үүрэг бол каскейд тренинг болоо боёо дамжуулах сургалтыг багш нар та бүхэн өөртөөхөн одоо ажиллаж байгаа дээр сургалт дээр зохион байгуулах ёстой. За тэгээд энэ дамжуулах сургалт маань тухайн одоо ихтэй сургуулиудын багш нарын танаас хамаарат 50 багшд та бүхэн заавалчгүй одоо сургалтыг явуулж энэ одоо тайлбарын одоо үр дүн бидэнд мэдэгдэж тайлбар хөрвүүлж өгөх ёстой. Тэгэхээр эндээс одоо үндэслээд бид нэр цаашдаа Монгол улсын хэмжээний үндэсний сургагч агсч болох нэгэн одоо том төлөвлөгөөт ажлууд явагдаж байгаа. Одоо энэ ажлынхаа хүрээнд энэ одоо үр дүнгийн тайлбар та бүхнээс авч цааш цаашдынхаа одоо хамтын ажиллагаанд тусгааж явахын төлөвлөгөөтэй байгаад байгаа юм аа. За тэгэхээр та бүхэн одоо бидний энэ слайдн дээр одоо оруулсан байгаа ажлын төлөвлөгөө алсын хараа одоо ихтэй сургуулиудын профессор багшийг одоо хөгжүүлэх тал дээр бидний одоо төлөвлөж байгаа ажилтай танилцаад тэгээд одоо ихтэй сургуулиудын багшийн зүгээс биднэрт одоо товч тодорхой бодит саналуудыг хөргүүлээч гэж хүсэж байна. Ялангуяа энэ сургалтанд маань нэлээд одоо багшийн хөгжлийн чиглэлээр одоо судалгаа хийжсэн, нэлээд одоо ном тохимол олон улсын одоо төсөл хөтөлбөрүүдээр ажиллаж исэн одоо ийм эрхэм профессоруд бол энэ сургалтанд оролцож байгаа. Тэгэхээр энэ багш нар маань одоо биднэрт нэлээд одоо санаа шүүмжлэл одоо имэйлүүдийг биднэрт ингээ хөргүүлээч. Тэгвэл одоо бидний цаашдын ажил маань одоо нэлээд одоо тусдын болох одоо ийм төлөвтэй байна. За за ингээд энэ сургалтын одоо үр дүнг хамгийн гол нь бидний одоо үйл ажиллагааны ямар ч одоо үйл ажиллагаа үр дүн лугаа одоо чиглэж явъя. Тэгвэл одоо энэ сургалтуудын одоо үр дүн хамгийн арын одоо хэсгээр нь тулж ажиллах энэ одоо хэсэг маань бид нэр дараа шуулах өөртхөн үйл ажиллагааг сайжруулах одоо энэ чухал одоо алхам юм байна гэдэг бид нэр харж байгаа. Тийм учраас та бүхэн маань бидэнтэй одоо нэг Facebook group байгаа тийм ээ. Тэр group-ээрээ багш нар дундаа өөртхөн одоо сурцж байгаа явцыг үр дүнгээ одоо хэрхэн байж байгааг хуваалцаж дундаа одоо хамтын хүчээр одоо эндээс үр дүн гаргах. За тэгээд биднэрт бол мэдээ 6 сар 3 сард бол бид нэр одоо дунд хугацааны тайлан авна. Ингээд 6 сард эцсийн тайлан авах байдлаар ингээд багш нартайгаа маш эргэх холбоотойгоор ажиллах юм төлөвлөгөө байна.
За ингээд миний ярих асуудал ерөнхийдөө дуслаа. Ингээд миний мэйл хаяг бол бичигдээ байгаа. За ингээд биднэрт бол хандаарай. Ингээд та бүхэндээ баярлалаа. Та бүхний сонголтыг өндөр амжилт хүсье.